Замцнаа. Бид нүдэг нэвтрүүлэхээр бүр 1170 маяд он буюу технологи хөгжөөгүй энэ BC болон Marvel-ийн супер баатруудыг танилцуулахаар бэлтгэлээ. Та бүхэн тун сонирхолтой баримтуудыг сонсон бидэнтэй хамт уураа. Өнөөгийн супер баатрууд нь ёстой технологийн хөгжлийн гайхамшигыг харуулж өгч байгаа билээ. Мэдээж тэдний энэхүү техникийн өндөр хөгжлийг харуулж өгч байгаа зүйл бол компьютер график юм. Бид бүхэн DC-ийн супер баатрууд гэхээр юу төрөнд Batman санаанд орж ирдэг үлээ. Batman-ийн кинонууд нь бүр хар цагаан кино гардаг байх үеэс л анх гарсан түүхтэй. Та бидний харж үз кино бол 1966 онд бүтээгдсэн Batman Robin 2 хэмээх телевизийн цуврал юм. Тус киноны ачаар Batman-ийн үйл явдал бүхий хамгийн анхны супер баатрын бүрэн хэмжээний кино гарсан байдаг. Ерөнхийдөө телевизийн цувралынханд хувьд комик номон дээрхтэйгээ адилхан дүрстэл дизайнтай байдаг. Ийхүү Batman Robin 2-ын өмсгөл нь яг л комик номон дээрхтэйгээ адилхан байв. Бас нэгэн сонирхолтой зүйл нь тэднийг тулалдаж байхад яг л комик дээр гардаг шиг текстүүд гарч ирдэг. Тийхүү тухайн үеийн үзэгчд тулааны үзэгдлүүдийг харахын ханд тэдгээр томоос том текстүүдийг ч гэсэн уншихаас ч өөр аргагүй байв. Та бүхэн Batman-ийг хэрэглэдэг бараг бүхэл технологиуд нь Bat гэсэн үгээр эхэлдэг санаж байгаа байх. Тухайлбал Batman-ийн машиныг Batmobile, Batman-ийн инстинктрийг Batcopter хэмээн нэрлсэн байдаг. Хэдий тэгш нэрлэх нь огт асуудал биш боловч тус кинондэр тэдгээр нэрнүүдийг нь хэрэгслүүд бүр дээр нь битсэн байдаг. Хамгийн хөвгөлтэй Batman-ийн буулгаж буй шатан дээр нь Batlighter хэмээн битсэн байх нь тэрэ. Гэснээс тус кинондэр нэгэн хөвгөлтэй эсхийг харуул тус эсэгт Batman Robin 2 нэгэн усан завийг хөөж байх нь тэрэ. Уг нь бол инээдмийн кино биш, супер баатрын кино гэдгийг анхаарах хэрэгтэй. Нэстэтэрэг жолоодож байсан Робин багхан алдаа гарган Бэтменийг усан дээр буулгаж хөрхөн. Гэтэл Бэтменийг хөлнөөс нь акул хазаж, Бэтмен акулны толгой дээр нь баахан цохиж өгнө. Эцдээ Робин Бэт спрейс хэмээх цацлагууд дундаас акулны нүд рүү цацдаг цацлагыг аван Бэтмен цацлагыг аваачж өгнө. Бэтмен цацлагыг акулны нүд рүү цацаж өгснөөр акулч доошоо унаа. Яг л тесрэх бөмбөг шиг дэлбэрч өрхөх нь тэр юм. Ингээд бодоход Batman Robin 2 бүтлэхгүй гэхэд дэндүү бүтлэхгүй, бүр ингэтлээ бүтлэхгүй байх ч гэж. Нэгэн үе Avengers-ийн бараг л хамгийн хүчтэй супер баатар нь Hulk байсан лээ. Тэгвэл Hulk телевизийн цуврал нь 1978 онд гарч байжээ. Мэдээж технологи гэхээс илүүтэй компьютер график хөгжөөгүй байсан үе учраас Hulk-ийн дүр хүн тоглуулсан байна. Тийхүү та бидний сайн мэддэг өнөө үеийн шиг аврах том Hulk биш. Харин хүнээс нэг томгүй Hulk байх нь тэр. Hulk-ийн дүр тухайн үеийн шилдэг бодибилдер Lou Ferrigno нота олсон бөгөөд тэрээр идүүгээ бидний мэдэх Hulk-д хүртэл бууруулдаг ажээ. Комик, анимашн болон орчин үеийн кинонууд дээр маш өндөр төвсөрч асар хүчтэй цохих гихмэд ур чадвартай байдаг бол үнэндээ 78 онд бүтээгдсэн Hulk телевизийн цуврал дээр төдийлөн их хэмжээний ур чадваргүй байв. Гэхдээ бас бичиг бүсэг уншихтайгаал байж. Marvel-ийн супер баатрын кинонуудын эхлэл нь 2001 онд гарсан Iron Man 1 кино байсан билээ. Тэгвэл үнэндээ Marvel-ийн супер баатруудын дийлэнх үйл явдлуудыг бүрэн тусласан кино хэдийн 1998 онд гарсан байдаг. Бидний харж үзэх кино бол 1998 онд бүтээгдсэн Nick Fury Agent of S.H.I.E.L.D. кино. Marvel-ийн S.H.I.E.L.D. тусгайгийн баг Hydra бүлэглэл бүр цаашлаад S.H.I.E.L.D.-ийн дийлэнх карьер бүлэг Avengers-ийн Queen Jet онгоцгээд маш их зүйлс хэдийн тус кинон дээр гарч байжээ. Мэдээж дизайны хувь тухайн үедээ л шинэлэг байв. Сонноос Nick Fury-гийн дүрийг David Hasselhoff бүтээжээ. Nick Fury-гийн дизайн нь комик номон дээрхтэйгээ илүү ойрхон харагдах бөгөөд цагаан арьстай мөн одоогийнхоос илүү ширүүн төрхтэй харагдана. Тус кино тухайн үедээ төдийлөн их амжилтыг олоогүй бөгөөд яа харахгүй 90-ийн оны үеийн кино байсан учраас график дүрслэлийн хувьд харьцангуй болох харагдсан хэрэг. Мөн тус кино гарах үед Avengers-ийн баатрууд хараахан нэгдээгүй байсан учраас Nick Fury бүхий л асуудлыг өөрийн биеэр голчлон шийдэж байгаа харагдана. Киноны зохиол өнгө альсын хувьд DC-ийн комик номын зохиолч David Goyer ажилласан болохоор ч тэрөө. Киноны өнгө альс нь Marvel-ийн кино гэхээс илүүтэй яг л DC-ийн кино шиг бараан үйл явдалтай байв. Мэдээж та бүхэн DC-ийн ертөнц Marvel-ийн ертөнцөөс хамаагүй илүү бараан үйл явдал өрнөхийг санаж байгаа байх. Бидний танилцуулж буй дараагийн баатар бол Аянгын бурхан Thor.
Avengers-ын хамгийн царайлаг баатруудын нэг төлөөгүй 2014 оны Sexy эрэгтэй жүжигчнэр хүртэл тодорч байсан супер баатар бол яа харахгүй Thor билээ. Тэгвэл Thor-ын анхны кино дүр нь 1978 онд Hulk телевизийн цуврал дээр анх гарч байжээ. Эхэндээ Hulk-тай тэнцэлдэж байсан бол хожим Тэд хамтдаа хүчээ нэгтгэн байсны эсрэг хамтдаа тулалддаг. Үндэ дүрийн дизайн нь хамгийн том асуудал байсан бөгөөд аянгийн бурхан Thor шиг биш харин эрт үеийн викинг дайчин шиг харагдаж байв. Харин та бидний харж үзэх кино бол All Might Thor хэмээх телевизийн цуврал юм. Мэдээж Marvel-ийн бүтээсэн Thor биш боловч Marvel-ийн Thor-тай адилаар дэлхий дээр бүгд дайснуудтай тэмцэлддэг үйл явдал гардаг. Marvel-ийн Thor кино 2011 оны 4 сард бүтээгдэж байсан бол Тус кино дараа сард нь буюу 5 сард бүтээгдэж байжээ. Thor-ийн ав Odin бурхан түүний дүү Loki нар бүгд гарах бөгөөд бүр цаашдаа янз бүрийн мангас аратангууд хүртэл гарна. Үнэн дээр тус киноны хамгийн том асуудал нь 2011 онд бүтээгдсэн кино гэхэд эндүү болхийдтэй байсан бол хамгийн инээдтэй нь алхнаас илүүтэй Aka бүг хэрхлэх дуртай Thor-ыг бид харж байна. Бидний танилцуулж байгаа дараагийн баатар бол Хүн Алц. Гайхамшигт Хүн Алц кино нь хамгийн анх 1977 онд телевизийн цуврал хэлбэртэйгээр гарч байжээ. Мэдээж тэрээр өнөө цаг үеийн үзэгчдийн хамгийн хайртай супер баатруудын нэг билээ. Ухаан үедээ тус цувралын хамгийн том сайшаал магтаал нь Хүн Алцын ур чадруудыг сайн дүрсэлсэн хэрэг байв. Мэдээж ямар ч компьютер график ашиглахгүйгээр Хүн Алцын хөдөлгөөний дүрслэн гэдэг нь бараг бүтэхгүй мэт санаа билээ. Гэвтэл үнөөгийн үзэгчдийн нүд аль хэдийн нээгдэн шаардлага өндөр болсон учраас энэ хүн алцын шоудуудыг харвал бараг л юу үзчихвэ хэмээн бодогдох нь гарцаагүй. Гэвтээ мэдээж хүн алц маань байшингаас байшингийн хооронд дүүлэн нисэлгүй. Ингээд л циркийн үзүүлбэр үзүүлээд байж байвал үзэгчдийг залхааж орхих нь мэдээж. За тулааны хувьд бол бүр яриад ч хэрэггүй бизээ. Мөн алцны торны хувьд төдийлөн эзэндэл тус нэмэр болохооргүй. Дайснуудыг ч саатуулж чадхааргүй харагдана. Бидний танилцуулж байгаа дараагийн кино бол Marvel-ийн Fantastic 4 кино. Ерөнхийдөө яагаад ч Fantastic 4 бол удаа дараа амжилтыг олж өгдөггүй дөрвөн баатар билээ. Гэвч 1994 онд бүтээгдсэн кино нь харьцангуй өөр байв. Үнэн дээр Marvel Studios ухаан үедээ Marvel-ийн ертөнцийг үзэгчдэд танин ойлгуулахын тулд энэхүү киног бараг л хүчээр бүтээсэн гэхэд болно. Сонноос Marvel-ийн олон үзэгч фэнүүд энэхүү кино нээлттэй хийснийг ч огт мэддэггүй гэдэг. Тус киног өнөө үеийн ханшаар бол бараг л 4 тэрбум төгрөгөөр бүтээсэн гэд бодохоор ихээхэн зардал гарсан бүтээл болж таарч байна. Тэдгээр зардлуудын ихэнх нь жүжигчдийн өмсгөл болон тайз засалтанд явж өгсөн гэдэг. Гэхдээ ухаан үеийг хүртэл бүтээгдсэн Marvel-ийн босд супер баатарын кинондыг бодвол график дүрслэл энтэр харьцангуй сайн бүтээл байв. Юу ч гэсэн өнөө үеийн Fantastic 4-ийг бодвол хамаагүй сайн бүтээл байсан гэдэг. Бидний танилцуулж байгаа дараагийн баатар бол Ахмад Америк. Ухаан үеийн хамгийн муу бүтээлүүдийн нэг бол яхааргүй Ахмад Америк байсан юм. Ерөнхийдөө Ахмад Америкийн хамгийн сайн болсон бүтээл бол Ахмад Америк өвлийн цэрэг гээддэг. Мөн тулааны үзэгдэл нь маш сайн байв. Тэгвэл 1990 оны Ахмад Америкийг харвал супер баатар гэхээс илүүтэй ямар ч ур чадваргүй жирийн иргэн мэт санагдана. Тус кино нь Ахмад Америкийн 50 жилийн ойд зориулагдсан бүтээл боловч кино уран бүтээлчид муу бүтээл хийснээсээ санаа зовсноо гэмээр харамсалтай нь кино театрт нээлттэй хийлгүй зөвхөн DVD-гээр худалдаанд гарсан байна. Мэдээж Ахмад Америкийн дизайны асуудалч гэсэн байв. Ерөнхийдөө Marvel-ийн баатруудын анхны дизайнууд нь нэлээд болхитдээгүй. Тэр дундаа Ахмад Америкийн хувцас хамгийн яривхтайж гээддэг. Комик дээрх дөрүүдийн толгон дээр хоёр талвч нь Ахмад Америкийг яг л жаахан хүүхдийн үлгэрийн баатар мэт харагдуулдаг. Тэгвэл 1979 онд бүтээгдсэн Ахмад Америкийн кинонд үүнийг засгаар оролдон моциклийн дуулах хүртэл өглүүлж байжээ. Гэтэл өөр нэг асуудал байсан нь бамба байв. Учир нь Ахмад Америкийн вибраниум төмөр бамбайг хонцраар дүрсэлж байсан тул жүжигчний хөдлөх тоолонд бамбаа нь мөрөөж байв. Мөн Ахмад Америк шатны бариулаар гулсан бууж, дохоонуудад дайруулж, хачин чигтээ инээх гих мэт хөдөлгөөнүүд нь Ахмад Америкийг яг л айлхалч шиг харагдуулсан байна. Сэмнус Ахмад Америк өвлийн цэрэг кинонд Black Widow дандаа сайн үйл хийдэг Ахмад Америк ингэхэд хаана ингэж машин хулгайлцсан руу хэмээн асуудаг билээ.
Тэгвэл энэхүү асуултын хариулт нь 1990 онд бүтээгдсэн Ахмад Амир кинон дээр гардаг байна. Гэтэл тэрээр Black Widow-т хэлэхдээ Германд нацистуудтай тулалдаж байхдаа хэмээн хэлдэг. За ингээд бодохоор дандаа сайн үйл хийдэг хүн ч гэсэн эргэлзээгүй худлаа хэлж байгаа биз. Бидний бэлдсэн энэ удаагийн бичлэг танд таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Хэрвээ танд бичлэг таалагдсан бол лайк болон комент үлдээгээрэй. Ингэсээр бид танд зориулсан энэ төрлийн бичлэгийг илүү төлөвгүй хүргэсээр байх болно. Хэрвээ та бидэнтэй холбогдсон ямар бичлэг үзвэр байгаа талаар бусад санал хүсэлтэй доор хаягаар илгээх боломжтой. Анхаарал тавьсанд баярлалаа.